Сонур мিলাг цаг толилуулж байна. Дараах цохиолыг танд албан ёсны эхтээгээр хүргэж байна. Та subscribe дарж нэгдэд цаг алдалгүй цохиолыг сонсоорой. Баярын өмчөг дэлгэж байгаа танд баярлалаа. Цохиолч Роберт Луис Стивенсон. Эрдэн булсан арл Зураг дугаар 1 бүлэг Ахмад Силберэ 32 дугаар хэсэг Эрдэнсийн эрэл Ойд гарсан дуу Нэгэн тэргүр саяны явдлаас аймширвэцнээс нөгөө тэргүр сэлбэр болон шарахтай далаачныг амс хийх гиснээс уха толгойн хэрвэ дээр гарангуут бүгдэл боогнрын суцгаалаа энрүү ухаан баруун тийш ялнггүй намсах бөгөөд бидний амсхийн суусан энэ газраас талт толын юмс өв илхэн үжигдэх ажээ бидний өрдө далайн давлга хөс сахруулан оволцох модрох хошуу он чанд харагдах бөгөөд Артман аргирсэн арал хийгээд далайн хоолы төдийгүй зүүн талын намдур газар элсэн зурвсын чандаас их далай өргөжтөн үзэгдэнэ. Яг бидний тэр энд тэнд армаг тармаг нарс болон харлан үзэгдэх ган хажил бүхий дуран уулын оргил сүхийг үзэгдэнэ. Сонор төртөх аваачмеер өгөө бөгөөд гагцгүй далайн давлгааны бөглөн нүрглийн хийгээд товтомшгүй хорхоо шавчны дуул сонсогдох ажээ. Хүний бараа Хөлгийн даруул нөдөнд торхно үгүй энийх уудам цэлгэр далайг харах үед эвгүйцг сэтгэл уламж хүчтэй болно Сэлвэр амсхийн сух зуур лоожангар зүг чиг тодорхойлох бөгөөд Арга ясан арлын арлда цовра гурван өндөр мод байна Дуран уулын девсэг гэдгэн ловтэй энэ хажуу ингэр бойцоо Эрдэнсийн санг олохот одоо ядаж зөгхөн байхгүй Миний салхат эхлээд ундан овлдээсэн гэвэл Моргэн. Миний юм идэхд ч туралгаа. Флентик ботхос л дотор айгвэцхим гэж өглөхөд сэлбэр. Хөө минь тэр өгчсэн байдгийн чиний аз гэв. Зевхээ царайлсан муухай л үдвэсэн им гэж өөрнэг дээрмчин царай барайлган дуулцсанд Мэри. Ром дарсал төнэгтийн болгосон юм да. Зевхий гинэ. Тимэ. Хэр чи өстө зевхи царайтай амтан байсан да. Эн чи өстө үнө үгтэй гэж хошуу нэмэв. Аргис өтсөн хийгээд флентин тухаярцааснасаа хош эдгэр дэрэмчтэн дуу улам улам нам болсоор одоо барах шивгэнх шахам ярцгаахтол тэдний дуу он нам гүмэг баргал үл өвдинэ. Гэтэл гэв гэнэ бидний өмөрхөн толын модон дундаас нэгэн чичирхийлсэн хоолотой хүн ромдарс 5015 уулан орчлонгоос талигаа чинь тавтан дээр суунам хөө химэн нөгөөлдөө цангантал туулав өөнийг сонсоод эрэмжtiin айн балмагцныг өгөөлөвч аршигвэ тийм айсан уусыг би хөрдмөн юр үцээгүй билээ тэдгээр 6 ирсийн цараа үнсэн хөх болоод зарим нь өсрөн босож зарим нь бусдынхаа гараас цууран авчиж Фүжинтوين гизмеритвал дав Тэр ду эхэлсэн шигэн гинт намгэн болсныг зөөрлбэл дуулж байгааийн амийг хинэгэн хүн даруй барьсан мэт Ногоорн харагдах хойн дунд нарлагц сингүн агаар амсгална суух үед жихэнд хатсан тэр дууны аяс хөгжөн тааламжтай санагдсан тул нөхтийн ин айн балмагцсан надад жихтэй санагдж билье Болцоо Энгстер би байд тэргээ бүтээхгүй хөдөлцөөй. Сэний дүүх ойлголж мэдхгүй боловч ямар нэг этгээд тэхтэн ясан яарч ус нь үерсэн сүгсүлс биш. Амьтай голт ханд туулболт. Үүн та нар бүрнэн итгэж болно. Хемэн сэлбэр үнс мэт зэмхэд алсан урууламан эвлүүлж чадан хэлв. Инь хүү ярахтан зөрг зөрхөн сэрэг заргэ болт царай зүсн овоо засарч. Бусд нь бос тол төний зөргжуулан хэлсэвгэнд сэхээ ава болт. Гэтэл Нөгөөдөө дахин хатав. Энэ удаад тэр дуулсангүй бөгөөд үзм жалсаас хашхрын дуулах дуун. Дорн уулын ас хатанд үл мэтг цурайдн төгөн. Тарби макро, тарби макро, тарби макро. Хүмэн зогсоо зайгүй ойнглуулан дуудан бөгөөд хэлцэх аргагүй эмгүү хараал арай чанга дуугаар урсагад. Таа брий рамдар шалванхан аваад ирээч гээд ачхглаа. Дэрэмчэд мэлгэхч цэлх өхрөн нүдэн бүлтэлгэн хөшөө чулуу мэт хөдлөгөнгөө гадрт цавуу дуулчсан бит сууж байлаа. Тэрхүү дуу намцнаас хойш хөртэл тэд өмнөх газраа дувдуугүй гөлрөн байлаа. Хем болхон тодорхой эндээс цайлцхай гэж нэг нь бачимдан өгүүлсэнд мооргон эн ч түүний цэсийн үг байс юм. Үхэхээ өмнө ингэж хашгарсан юм та гэж гиншг нв. Дэг Библи судраан гарган шамдан мөргөж гарлаа. Дэг далай тхэл тавхасан өмнө яггүйсэн хүмүүжлтэй хүн байсан боловч өдгөө улсын нөлөнд нэгэн татджээ. Гагц сэлвэрийн зөрг зөрх мохсонгүй. Айссан таан эрв амн тав явах юм байсан боловч Зорс носон яцхийг ер хөссөнгүй бilé. Ээ энэ газар дарбын тухайсонсон хүн амтэм биднээс шэр байх гэсгүй. Гэт би маш их хүчлэн байж нөхтөө. Би тэрхүү Эрдэнсийн санг авах гис энэ газар ирсэн бөгөөд хүн чөтгөр шоломсын алинч миний замд хорог тавьж чадахгүй. Флентик амд авах үед нь түүнээс айж явсан би нэрэггүй. Сүг сүнснээс жайхгүй. Нүур толхад бэлэн. Эндээс дөрвний нэгэн байр хөрөхгүй газар 700 сая стерлингийн фунт хэвтж байнам боسو. Ямар нэгэн үнсэн царайлсан өөдггүй үхэж рүгцсэн талаачнаас айгаад ийм хэл хөрөнгнөөс гар татах аз төссөн ер байх уу гэлээ. Гэвч айлтан дагчт энэ үгийг сонсоод зориг орсон шинж үгүй. Харин ч энэ хүү моохор үг нь тэдний айцыг уламж хүргэжээ. Аман тат жоо. Сүгсүнстэй арцулдаг нь чи биш гэж Мэри хэлв. Бусд нь ам ангах чадлагүй болтлон айн балмагджээ. Болдөгсөн болт өд бутрын дутахад бэлхэн байсан боловч ухтлын айж балмагадад би бэй бийг бараадан Джон с холдож ядан төөний зэрмэг байдал өөрсд нь номер 0 болох юм шиг юм байсаар л байлаа. Джонч бас л айсан хэдий боловч төөлсөн ангижж амжжээ. Жа. Сүгсүнс Су гэв. За яах в тийм болох. Гэвч яг л зүйлийг би яроосон ойлгохгүй байна. Саяны дуучин цуурайтай байсан биш үү? Сүйдэртэй Су сүнс байхаг хүчсэн хүн ер нь үгүй. Тэгвэл цуурайтагнь юг хэв? Энийг л би мэд гэсэн юм. Ийм юм байхсгүй тийм үү? Гэлье. Энэ надад томж арчаагүй ятгаланг мэд санагдж байлаа. Гэвч мухар сүжигт улсад юу нөлөө болдгийг хинж хэлжсэн мэдгүй. Өөник сонсоод Жорж Мэри элтэт сэрэгэд явчихыг үзээд би маш их гайхаж билье. Тийм ээ. Тэрч тийм шүү. Жон чи мөн жухаалаг тарих шүү. Нөхдмөн алмаар зогсоод яхав. Бэт ч нь бодилж орхиж. Юу оловч өөник бодж үдсгэе. Флентин дууш хэл байсан та. Гэхдээ яг ч биш шиг санагдсан шүү. Өөр хүний дуул тийм ээ. Өөрл химэн Төний гүглэн зогстол сэлбэр. Тэнгэр минь бэнган гэж тулсанд моргн яг тийм. Энд чинь бэнган ваань шүү дээ. Химэн өндөлсөн өчлөө. Тэглэгэд ялгаа нь юу вэ нү? Бэнганч бас л флинтин адил өхөж өргөцсөн шүү дээ. Гэж дикиг асуухад ахмг нөхдө төний эн үгэг зэвүрхэн өгтлээ. Бэнганы тухайн чарааг байнаа. Тэр өгсөн байна уу амьд байна уу юр падаг вэ гэж мээр ихэлвэ. Тэдний инхүү төдөлгүй зөрөгжин царай зүсэн засарсны гүцсэд нинч гайхалтай. Даруйтад юуч болоог юм ит энэг чилчин нөгөөдөө ахин гар удаа гихмэт байн байн чимээ чагнан байснаа ломжоо туга мөрлөн ахин замд гарлаа. Мэри чиг замасан хазаа гуцаг хэмэн сэлвэрийн лоожинг барин бусдын өмнө төрүүлэн алхана энган амьд бань у өгсөн бань у ер падаггүй гэсэн жухамдан өнөө гэж. Ганц тийг л Библи судраан барьсаар бөгөөд айс янзтай иргэн тойрноо сэрэмжлэн харах аж. Энэ нь бусдын сэтгэл төдийлн нийцсэнгүй болд тарж байгаа. Сэлвэр төөний энэ байдлыг дааж гэнэн би ямд хэлсэн шүү дээ. Библи судраан бодорчглаа гэж хэлсэн боسو. Тангара гөрөхөд нэмэр болоогүй юм сүгсүнс зайлуулхад хэрэг болно гэж бодж байна уу. Уугүй шө. Гэт тайгаан тулан зогтосж, дикийн нүүрнэр дөруугаараа инжтив. Гэвч дикийг тавьшруулахаас нэгэн төнгөрчээ. Хөөхөй залуу ер өвчтөнд нэрвэгцсэн надад төдөлгүй ихт болжээ. Халуун ядарга айн балмагцснасаа болоод эмч ливисийн анхааруулан хэлсэн халуун хөмхөө бүрч дамжж чи. Уулын тагтэр оймод зэрсэн тол Явх од нэн тата байла. Дэр дурдсанчлан ухаа баруун тийш нь ялгүй намсах тул бид дарви уруудж эхлэвэ. Том жижиг нарс модод өлмж армаг тармаг ургасан байх бүгд зайд азалын төглийн завсар зайд наран чирагтсан оон их цоорхо тааралд хажи. Баруун хойц зүгт эн явсаар бэдэ дуран уулын дээвсэд томж дөхж ирлээ. Нүгөө талд маа нэгэнтээ миний бяцхан зэвтэ үйлэн үзэж явсан барон болон нөтний өмн улан улмаар дэлгэгдэн аваа. Өндөр моддын ихнийхтэн хүрээд эхні заасан чигийг хэмжиж үзвүлээ. Буруу болх нь илгэцсэн бөгөөд удаахан ч бас л бишажээ. Гурав дахь нь бут төгллийн дундаас 300 тохой хэр өндөрт сүүхийн үзэгдэх үлэмж бүдүүн часуулан тэм нэгэн авар гурган болооч. Төвний сүйдэртэ нэг салаа зэрэг бардаагаар сургуулах байсан ба. Эний нарлын баруун зүүн талын далан алт стертгээс ч нүдэнд ажиглагдсан бөгөөд зургт бол далан айлын тэмдэгээр тэмдэглэж болох байцаа чи. Гэвч даалдсан ёо нөхдийн сэтгэлийг түүний энэ үлэмжийн хэмжээ тамжаа юөр хөндсөнгүй. Гагц авраг их сүйдрийн хааныгт блота боод 700,000 алтан стерлингийн фунтэл тэдний ухаан санааг эзэмдэж байна. Газрын баримжаа төхтсөн мөнгөний туха бодол саяханны амшигт балмагдлык улам улмаар залгиндаржээ. Тэдний нүдэн гялцсан алхаг иххэн нэг шаламгай хурдан болоод бүхэл сэтгэл санааг нь насан турштан сэтгэл амар гарын томор цэнгэн жаргахад нь бүрэн хүрэлцэх тэрхүү эрдэнс баялаг эзэмдэж гүйцжээ. Силвер тайган тулан шуугтэн зүтгэн бөгөөд Самсон сарталсан байхаж Хүйл ставрлан гэлтгэнэх нүүрэн дээр нь ялаа сухат үй тэр галзуу мэт уурлан зүхгэж. Төний бие намаг аргамжаалан барьж авснаасаа уурсан докторч үү үй заналтай харна. Тэр өөрийн ботлог нуух гिचээхийг нэгэн төлсөн бөгөөд бийж төнийн тодорхойо мэдж байла. Алт эрдэнэс авахын хаан даван дээр тулаад ирэхэд тэр бусад явдлыг бүгдийг умарджээ. Амлалт эмчийн анхааруулан хэлсэн үгс нь аль алины төнийн бодлоос хийсэн одсон бололтой төөний би эрдэнсийг гартан аруулж аваад шөнөөр хиспаниолаг ирж олон анхнасаа төлөвлөсөн энэ арлын дэр боёо шудраг хүн бүхний хоолой хэрчээд цусдгарааран олсон аль эрдэнсийн ачин сэлэн одн гэж шамдан боёо гэдэгт би өөр эргэлцсэнгүй билээ энхүү төгшүрд бодлосон ан ширвэтсэн миний бэ эрдэнсийн иржтийн шалман алхаг үзэж ядан үйгүй бүдчиявлаа Энгэх бүр их сэлбэр осноос мөгт тойо угзран ярахчин шинжин зан алт харцаар ширвт татна. Дэг халуун хөмхө нь уламж дэмжирснаас бидний ард мөргөл харал хоёрыг холч хотхэн өгөлсээр явж байла. Энэ нь миний шаналгаас сэтгэлд бүрч нэрмэс болхож. Энэ хүү уулын сарманд өрдөмн нэгэнтэ болж өнгөрсөн эмгэнэлт явдал тариханд минь хэргэлтэн. Үхлийн босгон дээр дуу өрөнгөтэн аяйлж ромдрс нэхэн байсан гих тэр нэгэн ёсгоч ү зөвхүү царай теремчин эр дагаж явсан 6 эрийг өөрийн гараар хясьсан бодлоос өөр гарч өгөхгүй байлаа эн хүн намгм амглын шугай төгөл тэр үеэс ам тавын дуу алдах бүрээд цуурайлан байсан даа гэж бодох үед тэрдөө одоо ч цуурайтан байх шиг санагддаг сан бид төглийн захаарч ирэлээ мэри нөхдмэнэ Ургша гэж хашгирлаа. Өмнө явсан хэдэн гүйн одцоолоо. Гэдэл тед 10 ярд газарч яваагүй байтал гэнэт дорон зогтцсаав. Хин нэг нь сулхан дуу алдв. Силвер өмнөхөсөн хов илүү шалбалцсан тайгараан чулуу шир манаруусаар тэдний зүг цвэг зүтгэлээ. Цвэг Чингээ Силвер бит хоёрч бас ал зогтосч. Бидний өрд нэгэн том ухмал нөх байхач. Эрмэг хөвөн цөмрөн унаад яролд нүс ургамал ургасныг үзвэл нилээд их тухсан бололтой. Тэнд хурцны хоёр хэсэг хугарсан иш болон хайрцагны хэд хэдэн банз хэвдэж байлаа. Тэр банзны нэгэн дээр нь флинтин хүлгийн нэр болох далан морь гисэн үгийг улаасгсан тэмрээр сийлсэн үзэгдэнэ. Бүгд илэрхийлж болжээ. Арей азта шиг аав инхүү эрдэнэсиг биднээс өрд олж ухаж аваад оджээ. 700,000 стерлингийн фунт тэнхүн нэгэнд ор сурггүй алга болжээ. 33 даваар хэсэг толгойлогчийн уналт. Эрдэнэсэд эм гинтийн сүйрэл өрдм нь өр байгагүй гүйзаа. Дэдгэр 6эр бүгдл аянганд нэргүүлсэн мэт гөлрөн зогццоож байлаа. Силвэрийн ховд тэрхүү гагширлын хормхон зуурын хэрэг байж. Төөний бий энд буласта байсан эрдэнсийн төлөө уралдааны хүлэгмэт бүхэл санаа сэтгэлэрийн зөригн тэмүүлсэн босов. Тимэ. Тэгэд ч тэр ганц сэгшин төдий тэн милэрэн зогссон бөгөөд одоо бусдыг ганц хэв хааса оритон дарив бием барьж арга сүв хаан. Саяхан болтол Баттая бодон явсан төлөвлөгөөн өөрчлөлт амжжээ ингээд тэр жим үүнэг ава очро хайвуулыг ухтахад бэлэн бай бэ. гээд шивгнээд хоёр амтай гар буу над аттуулн нүхний хойд болон руу сэмхэн дөхөв төдөлгүй бид зорсон газраа хөрсөнд тэрхүү ухамл нөх сэлв бид хоёрыг мэлэрэн зосоо таван дээрэмжнээс тусгаарлах болжээ дөونی би надруу харан толгой сэрсэрхэн аюултай юм болон шүү гিজ анхааруулх мэд Өөний хац ото нинд ээрүүлжээ. Өөний үзэт би ийм ер усын хормхон зур ховирган чаддаг хоёр нүртэйхэн гайхавч баршгүй тол. Та ахиад л нүхтэй дөнгчхөөд гэж теселгүй шивэнс юм. Сэлвэр миний үгэнд хариуучж амцсангүй. Дэрэмчд хараал тавин орилж хашгирсаар ухамл нөхрөө ар ара араасаа давхрын бууцгаад ёроолын хоруумсаран маажиж малтан бант сэлтий хажуутис чолоодж гарлаа. Моргн нэгэн алтан зоос соло згсоо зайгүй хараал урсахын үндийж үзвэл тэр нь 2 гнийн зоос байжээ. Тэд төнийг төр суур гардамжуулан үзцгээв. Мэри тэр зоосон сэлвэрийн зөг сарван. 2 гни. Энд чинь нөгөө 700,000 стерлингийн фунт биз тийм үү? Та чинь хелц тохирдох хүн тийм үү? Бас алдж эндх нь ерөөгөө хүн гэсэн биз? Чимээ эргүү толгойлсэн лүд хэмэн хашхраажээ. Сэлвэрэ Зад өсмөний хатва ганц хоёр төмс олдоц шамагд босу гэж маш их чижэргүй нүх хилэн өгүүлсэнд Мэри Төмс гэв боо химэн тчадн туу алдаад таминь үүний үгийг сонсов. Энэ хүн бүгдийг мэдж байсан гэдгийг хэлчихээ. Түүний царай хараад нэрн нүүрэн дэрийн бичээстэй байнан босу гэвэл Сейлбер Мэри минь ахадл ахмад тага арцалдах нь чи чин тун шургуу үзлцдэхгүй ма гэвэн Эвчийн удаад бүгд мэрийн талд шуудран оржээ. Тэд бидний зүг заналтай харан нүхнээс авирэн гарцгааж эхэлвэ. Үүнээс бидэнд таата нэгэн зүйл ажиглагдсан. Тэд бүгд бидний эсрэг талд нүхний цаа тармагт гарсан болов. Дэнхүү нэг талд хоёр хүн, нөгөө талд таван эрс бие биений заналтаая ширтэн зогсох бөгөөд бидний дунд х цорын ганц хоригсаад ухаммар нүхө байлаа. Ангхны дайралтыг хийхийг аль аль талан төвдсэнгүй. Силвер хог төдлөгнгөө зогсож байлаа. Тэр дайгаан тулан гэтиэсхийн зогсоод тэднийг минийл мэдэх нэгөө тайван янзаран ажим байхаж. Төөний би үлэмж зөрөгтэй хүн гэдг нь эргэлзээгүй. Ийм байтал мэри хэрэг явадлык хэл амаар өдөөж болдошгүй гэж сэтгэв боллоо. Нөхтөө. Бидний эсрэг хоёр хүн зогсож байна босуу. Нэг нь бэл бүхнийг энэ газар удирдсан авчирч мухардуулсан эремдэг зэрмдэг зүнэг толгой. Нөгөө нь алертны зүрхний сух татуул зөх байсан нэг мөж жулдраа жаалбан шүдэ. За да, нөхөт минь химээн дутлагд удирдан оруулсууга гэж гараан өргөн дууган чангаруултал. Дарви пис пас пис хийн төглэн гүнээс буундуу гурван та хадлаа. Мэри ухамбол нөхрөө толгоогоороо шаан өгв. Тогоо голсон дэрэмчд дорон эерүүлмит хэргэлтэн өгтхийн унаад татруулсан байлаа. Үлдсэн 3 ухан зулггүй зухтаан адов. Тэр дав өндөржөн нүхнээс гарахаар тэмтсэн буй Мэрийн зүг гар бууны 2 гохиг зэрэг дарлаа. Хөрхи тэр эрэ өхөн өмн түүний нүурлуу нүдэн дөрөлзүүлэн харсанд сэлвэр. Жорж тооцоо тэгширхэн энэ вэ? гэж хэлв. НҮС МЧ Грей хийгээд Бенганар затийн төгөл дундаас гарчирэн бидэнтэй нийллээ. Тэдний барьсан бууны амнаас утаа баган байлаа. МЧ нөхдөд минь урагшаа заврыг очих замын амжиж хай хемэн ачгарсанд бид зарим үед хэн гэдгээр татах үз өндөр бутсууг дундуур шууд дарын шалбалсан урдцгалаа. Сэлвер биднээс хоцрохгүй гэж хамаг чадлаараа үйлчилцэх гэж Төөний сухтайган тулан тойдгоноо дэвгцчихяваг үзгхүүл хэнхтэг зэ чин дэл бүсэрчихмиг санагдахаар ажээ ямар ч эрил сарвал хүн төөний адил иинхүү явсан бол лав өнгөрөх байсан бооза хожим эмчч босол ингэж хэлж билье иин явсаар бидний уулын тал шилнруу буух үеэс тэр биднээс даруй 30 ярд хол хоцорсон бөгөөд бактерич үх шахжээ тэгээд эмч төөнийг хараач мэгдэн сандрах хэрэггүй гэж хашгирлаа Өлхөрч яарц сондох хэрэг байсанггүй. Ухаагийн нилээд сулгой газар нөгөө амдминд гарсан гурван нэр анг толго хандуулсан терил зүгтэн яг гол шураг уулын чигт гүйсэрл байлаа. Инь хүү бид нэгэн тэдний завруу очих замыг хааж амжжээ. Бид дөрвийг амсхийн сууж битэл өндөржон нөөрийнхэн хүлсэг арчсаар хурцрээд. Эмч минь тань төлсө баярлаа. Та ёстойл. Хаукэнс бид тэрийг балардгийн даван дээр амжжирлээ шүү. Эм чинь бэнган байх чинвэ. Чииж басл могур бололтой гэв. Арал цөлгцсэн сайхар балмагцсан дан могой загсмит голбилцэн байж юм. Тимэ. Би бэнган байна. За гиснэн хэсэг зур хэлхүгэ олжад нүгдрээд эрхэм сэлвэр сайн л үзтээ. Миний санахадч гялцчл явж шивдэ. гэв. Бэнг бэн юу хэсний чин бодхоосл гис сэлвэр өглөх аж эмч дээрэмжтийн дутааж явахтан хайсан зээтөөг авчруулахар грик буцав чингэд зав онсны зүг яарлгүйхэн бууж явах зурд эмч энэ завсар юу юу болж өнгөрснөйг тавчхан ярьж өглөө энэ яриан сэлвэрийн анхааралг маш их татжээ бэнган химих тэрхүү ухан дутмаг цөлөгцсөн эрэ Эн цар болж өнгөрсөн хэрэг явдлын ихнийс новад эцсийн хүртэл гол үр дг гүйцтгсэн нэг ёсны баатр байлаа. Бэнг гав ган цар ойтж гансарч арал дээр хэн нэнтэрүүлж яваад арга хэсэг олж түүнес үлдсэн бүгдийн нэгжэн донод улмаар булсан эрдэнэсийг олж ухаж авчи. Эрдэнэс байсан ухмал нөхөнд бидний үдсэн тэрхүү хөрснөх бололтой хугархай шин түүний зээтүний иш байж Ингээд тэр Эрдэнэсийн Арлын зүүн хойд болонд хоёр оргэлт уулнаан орших Агуйрууган эцэц цоцхыг омортон өндөр царсны тэндэс үүрч үш үүрсээр -үш Хиспаниолаг ирхээс хоёрхан сарын өмн сая цөөж варснаа дарви олон хоногийн нөрх хүч хөдлмөр зарсан хэрэг байжээ. Дэрэмчдийн дутлсан тэр өдрийн орой МЧБ энэ бүгдийг Бенганаас нэгд нэгэнгүй туулж маргааш өглөөний хүлгийн зогсоол хол холсон болсныг үзмигц сэлбертээ уулцаар очин нэгэн хэрэгэм барсан газрын зургийг хүнсний нөөц хийгээд бусад альваар саар зүйлийн өгчвэж бэхэлтээс харан хумхагийн ян бүжгэнсэн намак шалбагаас холдох улмаар эрдэнэсэн батлан хамгаалахын үүднээс хоёр оргилт уул руу эссэн мэд хөрөх боломжтой болжээ. Нэгэнт Бенган агуйдан янгын давсалсан мах өлөмчгэн базаасан тул тэд тэнх хүнснийхийн нөөцөг дэрэмчд өгс юмсан ч чиний тухайд бол сэтгэл маш их химширч байсан боловч би юуны өмнө оносон үргэгийг октоос хэлтийлгэлгүй гүйцэлдүүлэн буй нөхөнтийнд төлөө чадах бүхнээ хийсэн билээ. Яг нь тэдний дунд байгаагүй чинь хэний буруу байх вэ гэж эмж хэлэхэж. Өглөөний намаг дэрэмчтээ гарт орчгосныг үзэд тэд нэгэнт чадагцсана мэдмигцээ. Ус хорслон надаар тайлах болно гэдгийг ухааран агуйн зүг зостолтгүй гүйсээр хурч очоод газрын эзнэр эмчиийг солиулахар үлдэж грэй ард цөлөгдсөн эр хоёрыг дагуулan өндөр нарсны дэргэд дээрэмчтик отон суусгаа гэж арлыг ташуултан туулжээ. Замд гара төдөлгүй биднээс хоцоршивага мэдмигц гүйсч очоод чадах бүхнийг хийсүгэ гэж бэнгагыг төрүүлвлэн явуулсанд тэрнх хөлийн хурдаар биднийг гүйцэн чаджээ. Хоочин нөхдийн мухар сүшгийг ашиглах санаа. Төвний тахинд хав орсноор тэр бидний замзуур тийхүү удтал алмайр болн сатуулж. Энэ завсар грей эмж хоёр амжиж бидний урд гараад эрдэн сэрэгчтийг зорсон газраа хурхэс өртөн бутан дунд отон суужээ. Үүнийг сонсоод Сэлвэр тэр шүү. Ямар хязар хавкенс миний гарт оров. Тэр гуул эмж та өвгөн Жоник өт хорхоомт тасар татуулх байж шүү. Гэж түү олдсон дэмжиг илээсээ өөр яах вэ гэж нинч хөгжмөчөв. Энэ үес бид Завонг заргамцсан газар хөрчирлээ. Эмч нэгэн зөөтгээр зав зөхөн живүүлж орхоод нөгөө нэгт нь бүгд сууцгаад хойд болон зөрен арал тойрон одов. Бидний бис даруй 89 бэр зам туулах хэрэгтэй байлаа. Силвер өгтлөнг ядарсан гэдэй боловч бусдын адил силвер барин суужээ. Ингээд төдөлгүй далайн тогтон мандалд гараад торх саадах юмгүй хөвсгөөж эхэллээ. Далайн болон гитлээд дөрөн өдрийн өмнө Испаний олын орон гарсан тэрхүү арлын зүүн өмнөд хашуг тойрог. Хоёр өргөл дуулын дэрэгдүүр өр гарахвис Бенганий ахын ам харлан үзэгдээд төний дэрэд нэгэн хүн бэлтэд буутуулн зогсож байг ажгла бол тэр нь газрын эзэн байлаа. Бэл алчуур гархан 3 та таллаад мөн 40-н удаа уухаа хашгарсанд сэлверч бас л бустаас дутхгүй хөхөн хашгарч вэлие. Түүнээс цааш 3 бэр газар яваад хойд болонд орход Хиспаньола маан нөгөөл гадраан Дайвл зэнхэн эргэлтэн цогсож байхын терэ. Өглөөний төрлгээр хайртлагаас гараад өмнөд болонгих шиг ихээхэн салхи мөн хүчтэй урсгал үссэнсэн бол бид төүний бараг ахин харахаас өнгөрөх Эцвүүс эргэт бяц шидэгчсэн байхын л олж үзэх байсан боёза. Гэтэл аз болоход гол даруулын өргөцснэг стоц бол гимцэн юм ер үгүй байж байлаа. Бид даруй бэлтгэл бархыг хүлэгт бэхлээд сажин хагас гүн усанд хайв. Чингсний өстөд бид бүгдээр Бенгана Эрдэнэсин агуулхад хамгийн дөтөв булан болох дарсны болон чиглэн хөвцгөлөө. Тэнд буусны дараа Грей хүлгөө ман хонхоор Хиспаниолын зүг данцаар хөвнөдөө. Далан хөвөөс нэгэн яг уухан хошог өгссөр агаан үүдэнд очих бөгөөд төвний адагт газрын эзэн битнийг өгтөн зогсож байлаа. Төвний би намаг үзээд орсон тухайд ер юу ч дуурсангүй багтэн саашаа харан зөхийн алиг нь ч өрдөл болгосонгүй. Өрдийнэдл наарсаг ялдам харцгажээ. Харин Силвэри хүнцтгэн мэдчилэхэд царай нь менчигээд жоон сэлбэр та ярийн залт итгээд ёстой шулам шиг амт юм танд бүү шивэрлэрэ гэж намайг ятгахсаасан болохоор би тэнхгүй гэхдээ овнд тань амин алдагсад хүзүүгчин тэр минь чулуу шиг талхилах вэ гэв юм тань дөнгөн сэтгэлээсээ баярлалаа ихэм минь гэж өндөржон ахин ёслом ихэсэнд газрын эзэн тань дангих зөрх байхгүй Цохондон би өөрийн эрхэм мөрөг хөсөрдүүлж байхэрэг заа ил цааша гэж дууд алдав. Ингээд бид агуйд орцгоолоо. Энийн цэнгэг бяцхан булга эрг дээгүрн хөв дэмтсэн цэнгэг устай цөөрөн бүхэй шалны норонд зориуд элсдэвсэн мэт уужим тавиу ийм нэгэн агуй болоо. Агой төлсөн их галын хажууд инж хөвдөж байх бөгөөд бүр мухурт нь алтан зоос глууз алтан овоо галын сүмэл зггэрэлд шижиртэн үзэгдэмүй. Энэ нь бидний хайхар зоринтэмүүлж өлмжөх зам туулж ирсэн. Хиспаниолын багийн 17 дахьчны амь насыг альхидиний залгиж амжсан тэрхүү эрднес, Флинтин эрднес ажгүй. Өөник цогцоолоход ямар их цосурсаж намжигдэгдээ бол. Хичний олон шилдэх хөлөг далайн өрөөд живж, хичний олон зөрөх тэрс хитгэн чандруу шидэгдээ бол. Их буугийн гал яач шүү манс хийж, хотол хуурмаг залмих харгас бурангу явдал ямар их дэгдээ болгох гэдгийг хэлэх амьд амтан үгүй буй цаа. Гэвч тэр гимтэргийн нүдээр үзэж, түнд биэр оролтсон 3 хүн энэ арал дээр байгаа нь Сэлвер, Өвгөн Мооргэн, Бенганар бүд Тэгэд өөрөөс чинь ховыг хürtнэ гэж димийл найдад явжээ. Жэмнашир Чи өрийг он санхөө гэж бодож байгаа байц Жэмэн Харин би чамайг далаад явж ахин авч гарахгүй. Миний бодгоч хээтэрхийн санууч замтай тэрсэн хүм. Эн чин чи юу? Жон сэлвэр чамайг энд юу дуужавчрав? гэж Ахмад хэлвэл сэлвэр. Өөрөкт ажилдаа хүчин зүтгэх гэсэн маяг их юм гэж хариу утсан ахмад. Да Тэм бэ. Гэхдээ өөр юуч хэлсэнгүй. Нөхтийн дунд сууж хоолсон тэр оройг ямар байсан гэсэн нэганий давсалж нөөцлсөн янгрын мах хатаалсан жимс тэргүтэн идэж хиспаньолос авчирсан лонгдарс тавин суусан минь үнэхээр жаргалтай. Бидний тийм суснаас илүү хөвгөлтэй цэнгэлтэй урс орд өмнө евро байгаагүй гэдэгт би итгэний. Силверч бас л тэнд суун бөгөөд баг галын гэгээ үл хүрх газар бүхний ард хоргон байвч эдхүүхаас юр хожимдсангүй ямар нэг юм болоход дуулгуур тая өсрөн босож ургаж давшлан бидний энийн хөвчгдөж нэгэн адил инеж хөөрч айны замд найрсаг тогт ө дуулгуур та далаачин байсан тэрл янзаран авирлах ажээ төгсгөл 34 дэх өрхэсэг эцсэнтэн Маргаш нь бид өглөө эртлэн босоод тэрх халтыг эрг хөртлөх нэгэн бэр хэр газар зөөж, дэндээсэн Хиспаниол руу цавар 3 бэр газар зөөх болсон тул энэ нь бидний хитгэн улсын ховд нэг яривхт ажил байлаа. Нөгөө гурван дээрмчин арал дээр байсаар боловч бидэнд ноцтой уرش хэрсэнгүй. Гинтэн дайралдаас болгоомжлон уулын девсэг дээр ганц харуул гаргасан тул бидэнд айх цүүл байсангүй. Тэгээт ч бид тэдний тэмцэн туулах зориг нэгэнт мохсон гэж боцхоо хаачээ. Иймс бид маш шаламгаа ажилд байлаа. Грэ бенган хоёр завар алтан цоон ирж очих бөгөөд бусад нь тэдний явсан хойгоор эрг дээр ээлжит ачааг нь зэхинэ. Олсны хоёр үзүүрт уйсан хоёр голууд залд насвыг үйтсэн эрийн ховд чамбай тээш болох бөгөөд тэм тээштийн хүн сөөрчгүйхэн шигэл явж байвэл аз гэж бодох хөстө. Миний би зөөхтөхд онц өрөг үгүй тул агуйдан үлдэн сутгмал алтан зоосыг талхны шуудаа саванд гар хөмхөлгүй савлсаар өдрийг бардаг байсан сан. Энэ нь Бэлли Бонсын хораасан шиг. Тим янзврын зоосноос бэрчсэн чигтэй саньд цоглуулга байсан бөгөөд тэнд буй зоос нь түүнийс хөв илүү том, хэдэн хөв илүү олон янзын дүр сэлбэртэй байлаа. Миний би тэрхүү элдв төрлийн зоосыг нэгмэр болгон ялган байсан шиг тэм зугаатай ажлыг өр төжид өр хийж явсангүй. Тэнд Англи, Франц, Испан, Португали мөнгөн зоос, гинэ, лойдер, дублон, давхар гинэ, маудер, цехин хийгээд сүүлийн 100 жилд байсан Европын бүх банкуудын цохимол төрстэй элдв янзын зоос, улсны цанглас юм уу, аалын тор юм уу гэлтэй хачин сарын цохимол төрс бүхий дөрм зүгийн хачирхалтай зоос. Төрөөцөөс дөрвөлжин цоос хүзүүндээ хэлхэн зөөхөт зариулсан мэт нүхтэй цоос гэгчлэн ертэнц тахны 960 мөнгө цоос цугларсан байсан сэн. Төө хэмжээгэвэл намрын ууд унсан навчнаас дутхнаггүй байсан бой цаа. Ийм ялган совлсаар байтал нуруу хөшиж хуруу маань шархрын өвдөж байсан сэн. Өдр хоног өнгөрсөөр боловч ажил маань үргэлжилсээр л байлаа. Өдөр бүр хөлгийг агуулгахдах Эрдэнэсийн овоо олонч хин нэмэгцээр л байвч, агуйдх овоо хорхоцсон янз бүр л байхаж. Энэ завсар амьд золボン атсан гурам дээрмчнээс ажиг сурга юр сонссонгүй. Гэвтэл гурав дахь хорой болсон шиг санагдан нэгэн өрөө эмч бид хоёрыг арлын намд гозрийн дээр сүүх юм байдаг уулын девсгэр сэлгүүцэн явтал хашгирам буй. Эцэг ус дуулан буй алинж үл мэддэг жигтэй ч хэмээ харанхуйлан үзэгдэх төртий дороос салхины аясаар сонсогдож билээ. Чиг 50 чагнал гоцоод юм ер дуулсангүй. Тэнгэр тэднийг тэтгэх болтогоо. "Энж лв нөгөө дээрмч ч шүү?" гэж эм зүгүүлтэл бидний ард. "Бүгд цогт он шүтээр ирхэн мэн" гэж Силвэрийн дуугарлаа. Силвэр өөрт олсон бүрэн дүрэн чүлөэт байдалд эрэмшин Бидний өдр тутмын хайхамжгүй харьцаа гэс тон өрдөмний адил эрхшээлт нөхөрсөг зарцсан янзаар авирлах болжээ. Бидний үл тоомсорсон битэлэг юр юм чиний санахгүй. Бүгдтэй мань элдэг харьцаатай болохыг цоцолтгүй мэрийн бонь хин бүхэнд элдг. Гэтэл бидний нэгэн ч түн царай өгсөнгүй бөгөөд нохоо шуунаас доорд үзэж байлаа. Гаццгүй бенган бид хоёр л бусдыг бодвол арай наашттай хандна. Энийн бенган өрдөмнө тасаг тэргуулж явсан хүнээсэн үгтлийн ан миний би нэгэнтээ амьд бин орснын талрахын үзтгээс ийм болжээ жохомдан би дорм уулын дивсэгдэр гарах үйс төний аашавар хэрхэн ховөрч ахин урван шарвахад бэлхэн байсныг өөр юм бээр үзэж мэдсэн тул харин ч бусад хүмээсэн ч илүүтэй өшөөвөрлөн бүрэн үнцтэй байсан буйза гэтэл би ингэсэнгүй билээ эмж дөөнд согтуу эсвэл дэмэрсэн биз Гэвч төс төс хариу өгсөн Цэлвэр таны хэлдэг ярангуй зөв өрхөн мэн гэвч ямар ч байсан тэд та бидэнтэй хамаагүй босов гэж хэлвэл юм чи та өөрийгөө надаар хүний ёс горинт хүн гэж хэлүүлэх гэж оролдон байх шиг санагдах юм хэмээн догтохон инээв хийлээд миний сонсон зүйл өрхөн Сэлвэр танд гайхалт санагдж болцсог юм Тэд үнэхээр хомхоо өвчний халуунд дэмэр юм байгааг лавтай я мэдэх юм бол би эндээс даруй явж өд хорхоо мэд өөрийн амийг золиох байсан ч хамаагүй чадах мэдх тусдмэн үзуулөх болно. Миний санахад бүр айг үтэл тэдний нэг нь хомхоод нэрвэгдэн буй заа гэсэн сэлбэр энгвэл дунж буруу юм болно гэдгийг танд аимшиггүйгээр өчөж бүг мэн уучалнау. Алтан аман алдхад хөрн шүдэ гэдэг та бүрнэн итгэж болно. Миний би одоо нэг нь танай талд ороод хүзүү толгоо салхааснаш хүсэл сэтгэл минь уруухас өнгөрчээ. Таны митийн хүний алдаад нөхөд тань хүчин мөхсдөөсэй гэж би хүсэх юм биш. Би ачигт н ачаар хариулах хөстө хүн шүү. Харин тэдгэр ирсэн бол хэлсэн аманда хүрдэг уулс биш. Таны айдл итгэж найдах ч уулс биш. Өөр юуч гэхэв дээ. гэж хариу өчвөл имч. Тэмэ. Та хэлсэндэ хүрдэг хүн гэдгийг бид үзэж мэдсэн. гэв. Гурван дайрамчны тухайд бидний сонсож мэдсэн зүйл гэвэл энэ л болоо. Ах чү нэгэнтээ үлэмж алсад буундуу гарахыг сонссон бөгөөд тэднийг ан ав хийж боой цаа гэж таамаглаад л өнгөрч үлээ. Нөхөд ман зөвлөлдөөд тэднийг арал дээр үлтэхэр шийдсэнд Бенган Магна хагартл баярлаж гэрээ тууштай дэмжиж. Ингээд үлэмж хэн их дарь сум янгын давсалсан мах өтий төдий цөн хідэн эм ховцсон нөөц далба хэл хідэн алд олс болон эмчийн онцлон хүчснэр баггүй тамих. Хоёр зүрийн гарцаагүй хэрэгцээт багж хэрэгслийн хамт үлдээв. Энийн уг аргал төр бидний үйлцсэн буян төлсөн эцсих нь болов. Хөлөгт аль хэдийн алт эрдэнсэн ачаалж бараад цэвэр сангалт базан хэрэг болж, болж болзошгүй гэж янгирын давсалсан мах хэдий авсан байла. Тэнхгүй эцсийн бүлэгт бидний бис нэгэн цахан өглөө Зорсөн хэрэгэн этгээдсээ гүсэж бархаан татан хойд болонгаас хөдөлөв. Бэхлэлт эн дээр ахмадын анх хатгаж бидний хамгаалал нуулдаж байсан тэрхүү талбай толгой дээр минь намрын байлаа. Энэ үеэс бид нөгөө гурван өрөө сонснаас ойрхоноос харуултан дагаж байсныг үзэж мэдсэнсэн. Долоон цотглон гитлээд Арлын өмнөд хошуунд нэн ойрхон гарах үеэс тэд элсэн хошууны үзүүрт бүгд сөхрөн суугаад аврал эмнэрлэг орилон гар сонгоц хаах нь үргэлдэв. Энэ хөхөрхилд байд батнал бид бүхний зүрхгийг химшрүүлсэн боловч ахин үмэнд нэрвэгтхийг үл хөсцгэх тол өөр арга байсангүй тэгэйд ч тэр тетэргү дөөчлөлт очих олсыг эх оронд нь аваач нэ гэдэг өрөвцөн нэртив биш өвөрлсөн хэрэг болох вэ лээ. Тэдний хаан юу базааж үлдээснэн эмж хашгиран өгөөлөв гэвч тед бид нэг бүрчилэн нэрсээр만 дуудан бурхан тэнгэрийг бодож өршөөж үзээч энэ газар орхиж битгийалаач гэж гож говссаар л байлаа. Ингээд хөлөг замаасаа үл хазаан хөвсөөрл байгааг үзээд тэдний нэг нь чухам хэн вэсник бүүмэд муухаа ашхаран өсөрч босоод бэлтэт бууган мөрлөм буутсанд сумн сэлбэрийн толгой дээр шүнгэнэн гол даруулыг цооцохон гарчээ. Өөнийг үзээд бид хөлгийн хашлаганы нэ цаан нуугдв. Нэгээ дадсансны эцэсд би өндий шарвал. Тэд илсэн хошоос зайлэн одсон бөгөөд тэрхүү илсэн хошууч тэмдгэрх төдий алсад хоцорчээ. Юу боловч энхүү зовлон тайн ичсиг үсэх нь энэ аж. Өдөөсүмн эрдэн болсон арлын хамгийн өндөр хэсаа сүмэн сүмэсээр далайн цэнхэр мандалд уусан шингэхэд миний бий үгээр хэлж хүйх баяр хөөр болсон сан. Вэдэ хүн хүчээр маш тотмаг тул хүн бүхэн хэрэгс хитэрсэн их ажил зүтгэж байлаа. Агцгүй Ахмад хитхийн дээр хевтэр засан бидний тушаал заавар өгч ёвлаа. Төвний бий баг илаарсан боловч нам тайван байж тэнхэрхэрхэт байлаа. Бид өөрсдийн цон хитэн хүн хүчээр нутгийн бараг харна гэдг нь санашгүй тул далаачид хүчлэн авсах бай гэж Испани эзэмшил Америкийн хамгийн захын бомтыг зөринг хөвцгөөв. Үнэхээр ч бид тогтургүй салхи хэд хэдэн хүчтэй шуургын улмаас Америк хөрхийн наан бүгд тойлдож гүйцсэн байлаа. Нэгэн өдөр наран жаргахын үеис бид маш их өцсгөлөнтэй газраар хүрээлэгдсэн усан буудалд бархат хайн зогссон дарвийд усан ч ихтсэн сохор зоосыгч болов шунган орч шүүрэн авхаас буцах янзгүй нэгэр мексикийн индианар эртний зүтвэрийн суусан завь онгоцуд эргэн зүгэс бүчин шавж жимс ногоа наймаален байла бод сэтгэлтэй ийм олон улсын сарай зүс Халуун бүсийн орны жимсний амт хийгээд юуний юм бөөд хотын гялдсан буй гэрэл гэгээсэлт нь эрдэнсийн арал дэр байх үеэс урссан бараангч сустаа жишгэд нэг айхалтай санын санагдахаач. Ингээд имч газрын эзэн хоёр намайг дагуулна эрэгт гарч үдшиг өнгөрөхөөр явцгаалаа. Тэнд тэд Английн долын цэргийн нэгэн хөлик онгцны ахмадтай уулзаад хууч хөөрөн байсаар онгцонд эрін гарв. Нэг үгээр хэлэхэд бид цаг тун айтайхан нөхцөөгд үр цайх үер Хиспаниолоодаан эргэж ирцгээлээ. Бидний хөлгийн дотсон дээр гарч ирэхэд тэнд бенган гав ганцаран зогсож байвныг бөгөөд бидний үзмигц нүглийн намжлан гимзмийн тоочч толгой эргэтэл дохиж цангаж гарв. Учрыг ухвал сэлбэр оргон оджээ. Цөлөгцсөн эр хитэн цагийн өмнө төнник эрэгт гарахаар завын сухат нь тусалж димэн чи. Тэгэд үүнийг бидний амь насыг авар хамгаалахын тулд ингэсэн м гэж тайлбарлаж байлаа. Тэр доглон эр хөлгийн давтсан дээр байсан цагт бид аюулос мултрахгүй гин. Гэвч хэрэг явдал үгээр шуудтарсангүй. Хөлгийн тогооч хоолсон гарлаад зайлчсангүй. Хөлгийн бөөрийг сүмхэн цөм зөход нэг шууда цус авч амжижээ. Дөөнд наанджил 3400 гинэ байхста бөгөөд алс хитэн адтай тэнүүчлэлдэн хэрэг болно гэж авсан тэр буйзаа. Үнэс team амархан гарлага бахта салсандаа бүгд л сэтгэл тэнэг байсан бизээ бай, гэж бодлон би. Ончгүй олон үгнээс ончтой цоонн энээр гэдэгчлэн үнэс хоош хэрэг явдлыг товч дурдвал бид цон хитэн далайчан хөдлөнгөө аваад 9000 дайлан явсаар блентлигвыг туслаар одо хөлөг явуул юу хэмээн гайхширсан байх үеэс бристол төрч очжээ. Хиспон яола хөлгөр аялан одосдос дөнгөж 5 Эх гүтгэний шарон дээр хөл тавив. Ариг чөтгөр хоёр бусдын залджэ. Гэвч би дэрэмчтэн 75 далайн усан дэвгээд дөнгөж ганц нь эсэм мэдэржэ гэж дуулдаг. Тэр хөлгөнхнийг бодвол тэмж муугүй явж иржээ. Медэ бүгдэрийн алт эрдэнэсээс тус тусын ховийг хөртсөн бөгөөд төрлөх хараншин гараан заримт төвнэн ухаалаг зарж зарим өргүй цатсаар өнгөрчээ. Ахмад Смоллет одоо 1.78-аас чөлөөгөөж грей мөнгөн хураагад зогссонгүй хөлж хухан сэтэж 7 эрдэм судалжээ. Одоо түүний би хөлгийн Ахмадын туслах богод өвч төнгөлсөн нэгэн сайхан хөлгийн хамтран эзэмшигч болж байна. Бас гэрлэж удам залгах хөтэй болсон. Бенганы ховд гэвэл тэр оногтсон 1000 стерлингийн фунтын 37 хоногт юм уу? Яг нарийн хэлбэл 19 хоногт үрж баржээ. Учир нь түүний би хуван хүртэд 20 дахь өдөр нь гуйлггүйж явсан болно. Газрын эзэн төнийг хаалгах ца болохсан бөгөөд энэ нь арлдер байх таа яснасан жигшин дургүцч байсан чухам хөтөр ажил нь болоо. Түүний би отооч тэндэл аж төрсөөр хөдөө нутгийн багчуудтай хэрэлдэж шууглацсаар тэдний дотны нөхөр болсон бөгөөд нямгар хийгээд баярын өдрүүдэд сүм дугны тэрүүн дуучны нэг гэгтэн Сэлбэрийн талаар бид ажиг сураг сонссон үгүй. Тэрхүү өрөөсөн хөлтэ муу ёрын далаачин ирэ. Иньхүү ицсэн ицт миний замаас бүрмөсөн зайлжээ. Гэвч тэр нэгэр авгатайга уулсан золгоод Ахмад Виленттэйгэн гурвуул Айтэ 50 ажтрын суугаа буйзаа. Нэгэнт нөгөө ертөнцөд Айтэх үзэх азн харж гүйцсэн хүн болохоор түүник ийм л байгав биз дээ гэж бодхоос өөрөөр яахвэ. Голууц мөнгөхийгэд буузвсэг тэрэгт нь флентин булсан тэрл газраан одооч байсаар л байгаа. Тэнтэнч байх болно. Миний бий тэрхүү ёрийн аралд ахин явж очихгүй. Эргээнь хөсрөн болбох давлгааны чимээ одооч зүуд нойрн дунд сонсогдцоор бөгөөд Испан мөнгөн зоос, Испан мөнгөн зоос хэмээн Ахмед флентин эгдүүтэй хашгирах хахир дун чихэн тадах шиг болоход би давхийн цочиж орон дэрийн өчрөн бусд хэмээн. Энэ нь Эний ява насандаа үзэж буй хамгийн муухай зүйд болмоо